Монголын топ баруун аймшигын кино. Окей. Мэдээж бид бүхэн бүгдээрээ л аймшигын кино дуртай. Тэгээ ер нь Монголын топ баруун аймшиг кино ямар ямар кино ордыг хэдүүлээ. Харцгаа. Тэгээ би энэ бичлэгийг үзээгүй байгаа. Нэг мэсэн бөөнөр хамтдаа бүр амьд реакшнтай үзээ гэж байна. Гэтэл миний бодлоор заая. Хэдүүлээ зүгээр таах гэж оролт. Миний бодлоор энэ бичлэгийнд бол за ядуугийн зовлон бол угаасаа орсон байгаа. Миний бодлоор ядуугийн зовлон бол баг Монголын аймшигын киноны түүхэнд нэг тийм гоё шин юм шинжлэл авчирсан юм шиг. Тэгэхгүй цаанаа л зохиол, жүжиглэлт тэр утга санаа нь ингээд аюу хөөрхөн таарсан санагддаг. Тэгээ яг Монголын аймшигын кинонуудаас миний хувьд яг тухайн үед үзээд би жоохон байсан. Тухайн үед үзээд нэгэн удаа толгоноос гараагүй кинонууд нэг яалцчихгүй. Би өөр чиг аймшиг кино юу гэдэг вэ? Үн хөөрхөн кино бед зөөр надад хөөрхөн санагдчихсан. Хөргөн санагдсан. Анхны 3D аймшиг кино ч үлдээ, тий. Тэгээ яг 3D юу нь бол яг анхны гэсэн утгаараа нэг бас тийм сайн байгаагүй. Гэхдээ ер нь бол хөөрхөн байсан санагдаж байна. За энэ хоёр бол ямарсан орсон байгаа заа юу? Миний бодлоорлаа. Тэгээ та нар ч гэсэн өөртөө яг үцгийнхаа өмнө ямар амир кино орсон байгааг таах гэж оролдоорой. За хэд үлдээ үцгэе. За явсаа. Хүүхэл тий. Би яа гэдэг нь өнөлдөр сонсоог гэдэг үлээ. Би яагаад дарамжлуулах ёстой гэж. Царайга харуул хаана. Би атаа хорслоо тайлч. Төвний үхлийг хармаар. Окей. Надад өнөхөр ингэнт юм батлаа. Бүх зүйл нэг. Аа. Энэ хүүхдийг нь бол харж ирсэн юм байна. Одоо санах гадах шиг байна. Буруугаар иргэсэн байлаа. Миний сүлж юм. Ээжээ алдмааргүй. Би ганцаараа нэ үлдмээргүй шүү дээ. Oh my god. Дуунтд хөөх юм шүү. Би санчлаа. Рекламыг үзчихсэн юм байна. Дууны хөөхэн сонсогдож байгаа чинь сая. Тэгээ ганцхан миний хөвгөлтэй. Дуун хөөх юм байна. Дуучингийн илүү хүүхэлтэй тэр ажилхан болгоод хөргсөн бол илүү гоё байх байж тээ. Нэр тийм ээ те. Ингээ хүүхэлтэй болгож хувиргаад бүр ингээд амар зэвүүн ингээд суугаад ингээд дуулж ирэв бас. Амар зэмүүл болох байсан байна. Дуун хөөх юм байна. За цааш явцгаа 9 дуурай. Шүн дунд ийгээрэ. Шүн дунд ийгээрэ мартсан биш те. Мэднэ. Дээр үйд энэ оюутны байрыг орс ажилчид барьж байсан гэвлээ. Би энэ кино театрт үзчихсэн. Тухайн үед бас нэлээ хөөрхөн сенсацтай кино байсан. Та яд үзчихсэн үү? Хүндэд скаутуудаа. Ой бол хүүхдийн тоглоомын газар биш. Хоёр хүүхэд тус бүр нэг баг бол. Ийм зурлахаар юм болоогүй шүү дээ. Эртний алдар очиод хэдэн ногоон болох. Оюутны байранд болсон үйл явдал, эхнийх нь үйл явдал, хоёр үйл явдал гардаг. Яй. Сайн хийсэн бас хөөрхөн те. Энэ кино би бүр кино театрт үзчихсэн. Тэнгэст ч билүү. Тэнгэст үзчихсэн баха. Олон жилийн өмнө штэ. Би ч одоо хиттэй байсан юм те. Тэгээ яг хийцэн үед бол тийм бүр амар
юу бичгсэн зочоод хэсгүүд ихтэй. Тэгэд натай хамт үтсэн хүмүүс бол нэг онц болоогүй гэсэн ч гэсэн над бол нэлийн таалагдсан. Зочоод хэсгүүд нь бол би нилээ зочж ийсэн санагдаж байна тухайн үед. Юу нь аль хөөхөн. Шүнэн дээр мартчихсан бэ. Хөлтрөг. За чараад би аюул үүдчихсэн ойлгож байна. Чи хат юу ч мэдрэхгүй байна би. Манай холч өөр юм. Би охинтойгоо хэвэл шүүд сүрэд нэг л ийгөө. Хортой ихнэр хөөхдөө ир дээр очио. Амьдын хагцал гэж аимшигтэй харагц. Аа би бүр бас кино театрт үзэж ирсэн байна аа кино. Чи яса арилсан тодорхой амьтан бэ? Энэ ярын балгасыг чинь би шатаачихсан шүү. Чи би хоёрын хүүхэд биш. Хэрвээ та нар хинийг нь хамаар хаал. Нөхөр маань туу орох гэж явчихсан. Тэгээд учир нь болчих байлгүй. Өөрийн тарьсан үеийн үрээс зугатаах юм шиг амдуурах. Яг нь би тухайн үед юу гэж үзчихэд юу гэж бодсон байх терэ жүжиглэлт бол их тажгүй хийц бол их тажгүй заяа. А тэгтээ зохиол нь жоохон юу юм шиг санагдаж ирсэн надалаа. Би одоо бас саягдтай сайн санахгүй байна. Яагаад ч тэгж бодсон юм. Зохиол нь жоохон юу исэн юм уу? Яг миний сэтгэлд хүрээгүй юм уу? За цааш явцгаая. Див. Аа, дивээ мартцсан би штэ. Би бас кино би ер нь сайн үз кино үздэг байсан юм аа тухай үед. Би ч яаж аимш кино дуртай л байсан л та. Амьдрал сайхан шүү дээ. Дүрэг яах вэ? Орч л үү гарч л үү? Хамгийн гол нь эрүүл мэндтэй хараа. Энэ айлуудыг ирэх 7 хоногоос эвтэх нүүлэг. Див суун гэж ярьдэн штэ монголчууд дивтэй газар гэж ярьдаг. Ер нь миний бодлоор бол нэлээд бас үнний ортой оо юу гэдэг хиллэг юм шиг санагддаг. Див гэдэг чинь ерөнхийдөө л муу энерги гэсэн үг. Муу энергитэй газар ингэж явж байгаад муу зүйл ингэж сууж хүний биен шингэдэг гэдэг ч юм те болохгүй газар, болохгүй үед, болохгүй хүмүүстэй явхлаар ер нь тиймэрхүү үйл явдлыг харуулдаг. Дэрдэ. Тэгвэл зохицуулаа шүү дээ. Чинаа. Хей. За. Зэ ингээд үйл явдал хийж байгаа юм да. Хүний сүнс шүглэждэг байха тий. Хүний сүнс шүглээд ингээд бас нэг ганц хүн чамаа гэж боддог шүү. Бас тавлаараа л бас. Миний бүх авч явах гээд байна. Аа, энэ хэсэг нь бас хөөрхөн. Миний сүнс ирдэг. Энэ яаж тийм бүрэстэй төлөвсөн байж гал. Яй. Хөрх ээ. Энэ ажлыг бүр эртнээс төлөвсөн. Жохон охин тоглуулсан байна тий. Див. Хөрх хөрх. Гэтэ яг компьютер график ашиглаж хийсэн хэсгүүд нь л жохон яалчгүй жохон юу л байсан. Жохон юу гэмтээ. Жохон таарах гэх юм уу? Бусдаар бол яг хүний яг доторх тэр жохон би арзаалгасан. Ер нь бол тийм юутэй. Аа сэтвтэй, үйл явдалтай. Эсвэл яаж дуустдаг вэ энэ кино чинь? Төрүний аав нь гадуур явж байгаа л нэг амар болохгүй юм хийчихдээ юм аа. Тэгээд тэр болохгүй юмных нь одоо дивэн дагаад яваад өөрийн зовоогоод гэр бүлийн зовоогоод яваад. Ямарс үйл явдал нь бол тийл санагдчих. Тэгээд төсөктөө яа, төсөктөө гой төгсчих вий лүү. Айгу дэжгүй төгсдөг санагдаад тах юм. За. 3:30. Энэ киноны талаар үзчихсэн, сонсчихсэн гэдэг би үзээгүй. Кинотеатрт үзээгүй энэ киног. Гэтэ харъя.
гэдэг шууд дүгнэ. Үдцээс хүмүүс байна. Үдцээс хүмүүс байвал сэтгэлдээ доор бичээрэй. На доогуур хараад штэ. Oh my god. Хөөх. Зүүдэлж байгаа хаа дайг бол. Тэ. Анги дуусах юм уу? Үзээгүй анхны кино юу? Үзээгүй бас мэдхгүй анхны кино юу миний? А? Хан. Хан хангүй нэрээ тоо бараг гэж юу байх вэ? Хан бол бас л олон жилийн өмнө. Бас л олон жилийн өмнө. Тухайн үед вэ штэ. Бараг аимшиг кинонууд дундаас ядуурын зовлонгийн дараа сенсац дэдсэн кинонд бараг хан болох байхаа. Кинод ядуудаар амар хүмүүс үздэг байсан. Бараг үзээгүй хүн байхгүй заяа бараг. Ингээ аруула хүүхдүүд гадаа аимшиг юм ярьж мэрээд ингээ аруулаа суухад бол одоо ер нь хүүхдүүд гадаа аимшиг юм ярьдгүй ээ болцсон уу? Тухайн үед бөөнөрөө гадаа суугаад эвгүй баримт чинь ер нь бол тухайн үед гадаа бөөнөрөө ярьдаг юм ийл эвгүй баримт болгосон шүү дээ. Тэгэл аимшиг юм ярьж мэрж байхад тэгэл хан үтсэн үү гээл тэгэхэд бараг дийлэх нь үтсэн байгаа юм чи. Хан бол зэвүүн. Хан бол тухайн үед яалч уу? Бүгдээр өгчдөг байна тийм бид нар ч аа. Гол дүрийн аимшигын тэр жижигхэн жижигхэн хүн ивгүй те. Энд дэр гарах нүгүй одоо. Гардгүй гинэ. Оо 2006 онд. 16 жилийн өмнө. Ханын дуун байна. Дуун дайжгүй байсан гэж чинь. Санах нь харай. Аа санчлаа санчлаа. 2021 хүн байна уу гинэ? Байлгүй яа. Новья. Опца. 2022 ш тоо гэж нэ. Альма 2021 оны 2 сар. Анх Багдад үзэж байгаад амар айж билээ. Киног нь тэр үедээ үзэж чадаагүй. Дараа нь л үзсэн. Сая баажи ялтаас орж ирлээ. Жүшин дөлгөөний тоосон гэхээр нь тийм билүү гэж хайж байгаад энэ дуг оллоо. Бас л амар амар хийж билээ. Тийм үү? Жүшин дөлгөөний тоосон юм уу те? Дууг сан марх. Аа, тий. Дүрэн зүг. Дуулж ирсэн. Кино энэ дуун хөөхөн. Дуун аян хөөхөн. Дайсныг нэ нөгөө гол одоо алуурчсан. Зүгэн байгаа сте.
дээлтэ жижигхэн морт үстэй өнөхөр гуугл хүмүүс араа яваад байдаг. Огцом гарч ич хүн айлгаад. Одоо үзвэл ямар ахыг мэдэхгүй. Тухайн үед бол яалц ус сенсац тарьж ирсэн кино. Эргэлзээ байхгүй. Алт амьлах цаг. Сонсож ирсэн кино. Дээр үеийн кино тий. Гэтэ би үзэж байгаагүй. Энэ яг юу кино гэж зөндөө сонсож ирсэн. Алтандаа хорогцчдаг санагдчихээн. Хэдэн оны кино болов? Босын явдлаас хөтүүлсэн кино гэдэг үг нь чи юу вэ лээ? Тэгээд сонсож байгаа санагдаад тах. Монгол хэлтэй та хоёр манайхаа ирж байгаарэ. Ирлгүй явах юм нэг юм. Бид хоёр дандаа иргэж таарч байна. Яа, тэлгүй явах байнгын ирж байгаа нэг зүс олсон ирээд байгаа юм шиг. YouTube дээр байна уу? Обэй штэ. Хуучны Монгол кинонууд алт амьлах цай. Энэ кино Монгол киноны хөгжлийн үндэсний төвийн захиалгаар яг энэ үеийн Монгол кинонууд гэдэгт Монгол кинонуудын чанар гэдэгт илүү сайн байсан гэж ярьдаг. Бацаан бахта их айдаг байж одоо ч дээ. Ахаарэ. Чиний төлөө. Зархан хүчтэй шин. Аа ингээ алт олчтсан юм шиг үү те гарууд яахан ахын шиг дуудахгүй ээ юм сэтэр яа юм шиг байна те Нэм алтан дээр л ямарцсан нэг. Зяд зэ нэг иймэрхүү. Окей. За цааш явцгаая. Зөөр. Орох болох гэж бодсон. Яг кино байна. Энэ бол сүулт гай ус хайрцангуу сүулт гарсан кино. Та нарын дийлэх нь үтсэн байх гэж бодож байна. Би ямар ганцхан манай хүн гэдэг. Хэрэггүй хаа. Юу ч ахна хэ. Монголын анхны 3D аим шин киног сүртэй гарч ирж байсан. Юуг нь дууг нь Rocket Bay дуулж ирсэн санагдаж байна. Зинхэ чи анхууга сайдгүй юм уу? Яа. Окей. Юу нэл хөөхөн. Тухайд бас кино театрт нь үзэж ирсэн. Би ер нь гарсан бүх Монгол киног үздэг үйлс юм. Хээшээ одоо тахлаа. Надад бол хөөхөн санагдаж ирсэн. Тэгээд гэтээ үдсэн хүмүүс ингээд 3D-ийн жоохон юу болохоор дараа нь толгоо өвдөд байсан гэж ярьж ирсэн сонсогдож байна. Санагдаж байна. За. Ойлгомжтой. Алдарт ядуугийн зовлон. Окей. Одоо нэг үзье да. Би ярд үзье. Одоо нэг үзэл надад айгүй сонирхолтой санагдах байхаа. Аа, нэг хамгийн зөв үг хэсгэн. Энэ зүүн хэсэг нь тий? Хүгээр! Минико! Минико! Найшда! Хэгчин яахч ба! Йоо, амар санадаг байж лээ. Тухайн үед энэ хэсэг мисэх нь. Йоо. За та нарч. Ёстой нэг. Сайн хөгтөд юм аа. Та нарт буян нэмнээ, буян нэмнэ. Ингээд үуд болчтой.
өд болоод гэртээ алт үлдээгээд тэгээ бас нэг алт хөрөнгө мөнгөний л асуудалтай хорогдоод тий. Нэг эмээ хүүдээ амхиндаа алт үлдээгээд гэртээ үлдээгээд нас барсан чинь тэр алтын хүмүүс олоод хоорондоо булаастаад ч гэдэг үү шуналтай гарвал тий. Тэгээ бас амдрилэн жоохон хэцүү юм уу? Ядуу хүмүүс угаасаа киноных нэр нь тэр штэ. Ядуугийн зовлон тий. Ядуу байгаа учраас ингээд юм нь ингээд ерөөсөө ингээд сүжиггүй ингээд юм оолчлаа явал хамаагүй, эд хөрөнгө баялаг оолчлаа явал юу ч үсэн хамаагүй гэдэг утгаараа ингээд тэр нь одоо ингээд зовлон болоод өөрт нь ингээд зовлон болдог. Гэшүүн болсон чи зулныхаа хүмүүс ууж идэг үү? Нуу юм чи. Аа ингээд зогсчихэд. Тэгээ сүулт ингэж их нэрн галзуураад ер нь бол хөөхөн. Зохиол нь ер нь баг ин кино илүү нэр хүндтэй болох нөлөөтэй байсан бах. Илүү одоо сурамжтай гэдэг талаас нь тий. Тэгээ ядуугийн зовлон ойлгомжтой. Red Bull контент хийсэн юм штэ. Жогад яваад өгнө. Баг насны хүүхдийг гэрээ төргөө хугацаанд уншиж бичиж сургана гэж мэгэдэл. Уг цараар нэг баг анги охин хөдрөөр Монгол хэл заалгасан бөгөөд одоо том болоод улсын хурлын гишүүн болжээ. Тин төрийг эн сүүлийн 28 жил төрийн төшөө бий хуулийн энэ сүүлийн 28 окей окей энэ давныг юм жаа хөдрийг архаар шахаж байгаа да тасрангуут нь орон дээр хөвдүүлээ те гарыг нь зүсчгээд өнөөхөө олцоход байж байтал хөдрийг нэтгэн сэрээ те яа Red Bull-ээр дайжуу контент хийсэн байна. За, 2-р байранд. Guys, цааш явцгаая. 2-р байранд ямар би ядуугийн зовлон 2-р байранд орох гэж бодож байсан. Чи 2-р байранд орчлоо. Чи 2-р байранд одоо тийм ямар кино орсон гэсэн үг вэ? Диважинд хүрэх зам. Тэр үеийн кино юм байна та. Монголын хамгийн аимшиг кино гэдэг Диважинд хүрэх зам. Уран сайхны кино. Одоогоос 20 жилийн өмнө хийгдсэн бөгөөд уг кинонд хүн төрлийг олж чадаагүй сүнс нэгэн малчин эрд хайртай болж байгаа тухай гардаг гэж байна. Хамгийн аимшиг кино гэдэг юутай явд юм бэ шүү? Малчин залууд дурсан сүнсний тухай үйл явдал. Улмаар сүнстэй нөхцсөн эр галзуурах төгтөг бөгөөд 1930-ад оны аж амьдрал хилмигдүүлэлт мөн энэ кинонд гардаг байна гэж байна. Түүхэн үйл явдал. Түүхэн одоо болсон үйл явдлаас бас сэтгэлсэн кино байна. Уг кино театрт удаан гаргаагүй бөгөөд хожим зурагтаар гаргахыг ч давхар хориулсан байдаг бөгөөд интернет ч мөн энэ киног олох боломжгүй. Э? Диважинд хүрэх зам гэсэн үү? Бага юм биш үү? Энэ сүүлийн диважинд хүрэх зам байна. Сайн байна уу их гүшүүд ээ? Энэ биш ээ, тэ? Орчин үеийн кино шүү дээ чи. Хүмүүсчтэй тав хүнд шуурхаа мэдээ танилцуулъя. Одоо миний хэлэх гэж байгаа зүйл бүр хөөгддтэй хүн болгоны чихэнд хүрээсэ гэж. Энэ биш үстэ. Ганц охноо. Аа, манай Мисмризмийн 2-ын тоглосон кино юм ба штэ. 19 оны 5 сарын 1-нд гарч ирсэн кино байна. Яг ижлэг нэртэй юм бах та. Тэгээ тэр кинотой. Түл бүр аимшиг гэж, аимшиг Диважинд хүрэх зам аимшиг кино гэж хийгээд үзье. Ижлэг нэртэй юм байна. Байхгүй. Интернет байхгүй. Диважинд хүрэх зам гэж хайхлаар дандаа мистеризмийн тоглосон сүүлийн диважинд хүрэх зам гарч ирж байна. Аимшиг юм биш диважинд хүрэх зам гарч ирж байна. Нэр үнэн юм шиг интернет дээр байхгүй. Ямар сони. Бүр дээр үгийн кино тэр алтны юу лээ? Бүр дээр үгийн кинонууд байх чи яа гэдэг юм бэ гэдгүй лээ. Хара устцсан. Устцсан. Интернет байсан бүх диважинд хүрэх зам устцсан. Дандаа сүүл гарсан диважинд хүрэх зам байхгүй.
олдохгүй. Та нар донд үзчихсэн юм байна уу? Нэр ямар эвгүй юм те. Киноных нь хэсэг нь ийм юм шиг байна. Ямар сони нэрэ? Та нар донд үзчихсэн хүмүүс байна уу? Диваж нь хүрчихсэн. Юу гард вэ? Яагаад ингэж бүр бүх газраас ингэж арчсан байна? Кино хийж байгаа багийнханд ямар нэгэн зүйл босс юм болов? Эсвэл кино нь өөрөө хараалттай кино юм болов? Тэр киног үзсэн хүмүүст ямар нэг юм болд юм болов? Та нар донд үзсэн хүмүүс байна уу? Диваж нь хүрчих замыг. Бүр амар сэжигтэй санагдаа явчих чинь. Ой. Хэрвэ? Энэ сүулт хийсэн диважнт хүрэх замыг хийсэн хүмүүс албаар диважнт хүрэх зам ориг аимшигын киног нь хүмүүст харуулахын тулд ийм нэр өгсөн бол яах вэ? Интернетээс хайж олоход улам хэцүү болохын тулд бидрээс нуухын тулд ийм нэр өгсөн бол яах вэ? Ха тэд биднээс юу нуугаад байна? Би үүнд багтаа киног хийсэн юмсыг олдгоо да нэр хутлаач хөө. Ерөөс бүр үнэхээр юу алах? Юу нэрч олдохгүй байна. Үнэхээр олдохгүй байна. Наад мэдээлэл хэрэгтэй байна. Мөрдөгч түшигт мэдээлэл хэрэгтэй. Диважнт хүрэх зам киноны талаар ярьж өгөөч хаа гэж бичсэн байна. Та хэд нэлээ. Монголын хамгийн аимшиг кино гэд байсан. Диважнт хүрэх зам киноны талаар яриад өгөөч. Үнэхээр сонирхолтой санагдаад байна гэж. Диважнт хүрэх зам аимшиг кино биш нөгөө мисмеризм мэтрийн хийсэн кино шүү дээ. Өмнө байсан тэр өмнөх яг аимшиг кино диважнт хүрэх зам бүр олдохгүй. Байж та диважнгаас амьдралд хүрэх зам гэдэг кино шүү гэж юм. Нэр юм уу? Диважнгаас амьдралд хүрэх зам Монгол уран сайхны кино оруулаад өгөөч тэхүү. Яаж олох вэ? Олсон хүн байна уу? Халин шатаагаас нээдээс устгасан. Ийм юм биш үү чинь? Бишээ гэж нөөр гэж алмастай нөхцөн гэдэг нь өөр кино юм байна. Энэ киног олсон хүн байна уу? Энэ киног олсон хүн байхгүй л те. Байхдаа CD интертэй байвал авна шүү нэ. Би үзэж байсан гэж юм. За манаха CD-гэр л тухайн үед зарж исэн л байгаа. Эсвэл касетар ч юм уу, мэдхгүй, приставкар ч юм уу, мэдхгүй. Ямар нэгэн байдлаар. Энэ кино үзчихсэн хүн байвал доор бичээрэй. Бас энэ кино байгаа хүн байвал доор бичээрэй. Бүр улам сонирхолд атчлаа ой. Алмастай нөхцөн кино, алмастай нөхцдөг кино юм уу? Тэ? Алмастай нөхцөн кино юу? Энд дээр зүгт хүмүүс хайсан байна. Диважнгаас амьдралд хүрэх зам кино гаргаж өгөөч ээ. Аа, бүр юм алмас. Алмастай гэрэлцдэг залуу юм бах та. Алмастай хүүхэд болчдөг. Э? Окей. Алмсын талаар бичлэг хийж хат та нар энийг надад хэлэхгүй байсан. Энэ бол олдохгүй мэн үү? Энэ диважнгаас амьдралд хүрэх зам бол олдохгүй мэн. Аа, энэ бас зөв юм кино шүү дээ. Хөв тавлин гэдэг энэ бүр амар өргөлттэй кино төхөө. Энэ киног олон жилийн өмнө үзэж байсан ч үйл явдлыг нь марцсан байжээ. Сая үзээд сэтгэлмийн сэмэрч хин бодогдлоо. 2000 оны ихэр нийгэм яг л ийм ороо бусга байсан да гэж байна. Яг бүр хэцүү үед нийгэм аяг бүр хэцүү байсан үеийн кино байна. Энэ киноны ахトゥ хоёр Эрдэнтений инрэл асрамжийн төвийн хүүхдүүд дууган дуулсан охин мана найз Нарума Баярма бас инрэл төвийн хүүхд болооч тэрүү маш сайн жүжигсэн байна шүү. Одоо найз минь бурхан аавынхаа хайранд ирэх дураараа эргэлж аз жаргал амьдрал утга учраа олсон болохоор сайхнаа. Иви яг өвөлх нэ новш гэж Антал бибиний хайрлах хүмүүсээ. Нийллийн өрөвдөлттэй кино би бол өвөлж исэн санагдчихэ. Бараг аимшигын кино шиг тэгж хүнд эмоц өгөхөөр тийм кино. Юу нэг хэдүүлээ бас өмнө нэг бичлэг дээр ярьж ирсэн те. Хайлууны баяраар спешиал бичлэг дээр ярьж ирсэн. Одоо нэг хэсэг тарашааны хүүхдүүд гэж аявих байсан. Тэгээд байж байгаа гинт бөөнөр алга болсон. Тэг ямар нэгэн байдлаар ингээд бүгдээрээ ингээд баг ингээд гинт лаад болсон. Тэг тэр тарашааны хүүхдүүд дийлийнх нь ямар амьдралаас гарч ирдгийн нэг жишээ болсон кино гэж хэлж болно. Ер нь бол нэлээд өргөлттэй кино. Нэлээд тийм сайд. Тэгтээ яг тухайн үеийн нийгмийг яг ингээд тухайн нийгэм ялчгүй хэцүү байсан юм шиг байна. Окей. За тэр яг уу. Диважнгаас амьдралд хүрэх замаа олё хэдүүлээ. Тэр кино хэдүүлээ олох хэрэгтэй шүү. Яаж хийж яагаад? За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Монголын аимшиг киноны ертөнцөөр аялцгаалаа. Нилээн дурсан сэдрлээ. Сүүлийн үед марцсан байсан сэтгэлд хоногшсон монгол кинонуудаа бид нар үзлээ. Хүн болгон эрсээ бүртгүүлээд лайк дараа битгий мартаарай. Subscribe хийгээрэй.
VIP member гэсэн болохоор тэгээ дараа эмчлэгээр уулзтлаа. Түр баяртай залуусаа.